Улсын хурлын хууль зүйн байнгын хороо ерөнхийлөгчийн тамгын газар хамтран зохион байгуулсан гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн төслийн хэлэлцүүлэгт энэ чиглэлээр ажилладаг төрийн болоод төрийн бас байгууллагуудын төлөөлөлд оролцсон. За тэдний хууль тусгаж байгаа хамгийн гол санал нь гэр бүлийн хүчирхийллийн хуулийг бусад хуультай уялдуулах ёстой гэж үзэж байгаа юм аа. Бусад эрүүгийн хууль, зөрчлийн хууль, шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль, цагдаагийн байгууллагын тухай хууль гэх мэт хуулийн байгууллагын ажилтнуудын яг барьдаг гинтэрэг зөрчлөг шийддэг тогтолцоон дотор энэ хэргийг оруулж ирэхгүй бол өмнөхөөсөө юу ч дээрдэхгүй. Гэр бүлийн хүчирхийллийн хуулийг эргэцүүлэн шинжилгээний хүрээнд бусад хуулиудтай уялдуулах бодлого барьж байгаа ч шинжилэн найруулсан эрүүгийн хуулийн 11-7-д учир тутагдалтай залд орсныг иргэдийн альянс төвийн тэргүүн занаа шүүмжлээ. Гэр бүлийн хүчирхийл үйлдэх гэдэг дээр байнга зодсон төрөө их чаргал урдсан, байнга зодсон харгас эрцгийг харьцаж, тохуурхан даажигнаж, тарчлах шинжтэй бусад үйлдэл хийсэн, эсвэл дошгин авирлсан бол 1 сараас 6 сар хүртэл хугацаагаар гэрийн хойронд байлгана гэж ингэсэн юм заалт оруулсан байна. Энийг хэн бичсэн бэ? Бол туйга. Энэ заалтыг хэн бичсэн? Биш. Чи хэлдэ. За, энэ бол гэмтэргийн тухай хуулийн төсөл гэж боловсруулахад хэрэг өргөн хүрээгээр тамилцсан байсан. Хөрөр бүл эдийн засаг бэлгийн хүчээр хилээс ахуулаад нөгөө эд хөрөнгөө захиран зарцуулах эрхийг хязгаарласан гэд нэлээд өргөн тамилц тавьсан байсан. Сүүлд эрүүгийн хууль буцаагаад гэмт хэрэг хуулийг татаад эрүүгийн хуулийг төслийг боловсруулахад одоо байгаа зодох тавьсан хэрэгээс хин бичсэн бай гэдгийг л хэлчмээр байна. Хин бичсэн гэж нөгөө ажлын хэсэгт л ажлын хэсэг хин бичсэн бэ? Тэгэхээр эзэнтэй байх хэрэгтэй шүү дээ. Нэг за байж байгаа. Тэгээд би яагаад асуух гэж байгаа гэвэл хоорондоо хэлцээд хараа байж байгаа. Яагаад энэ хүнийг гэрийн хойронд байлгаа гэж бичиж байгаа ийм одоо хүчирхийлэгчийг тэр хүмүүсийн чиг үүргийг нь ажлынх нь уйлдаг нь яаж хангахын давхардлаггүй байх уу? Яаж илүү өрнөлөөтэй байх уу гэдэг асуудал бол гол фокус юм байгаа. Тэгэхээр зайлшгүй шаардлагатай зарим асуудлуудыг орхигдуулсан байх юм бол тэрийг бас хилцүүлгийн хүчээр илүү нэмж тодруулах юмнууд бол байхыг бол үсэхгүй л гэдэг хэлхэн зайрл. Энэ бүх ойлгомжгүй зүйлсийг хуулийн хилцүүлгийн явцад зас сайжруулж тодорхой болох юм байна. За гэр бүлийн хүчирхийллийн хуулийн шинжилсэн найруулгын төсөлд тусгагдж байгаа бас нэг гол зүйл нь хариуцлагын тогтолцоо юм а. За тухайлбал тус хууль хүүхдийн эсрэг хүчирхийл гэсэн бүлэг нэмэгдэж байгаа бөгөөд хүүхдийн хүчирхийл дүрцдийг мэдээлэх нь иргэний үүрэг байна. За хэрвээ үүргээ биелүүлээгүй бол хариуцлага тооцоогоор хуульд тусгагдчихжээ. Тад мэдээнд би амтгарч хүрсэн.